Цэцэрлэг төрөлөнгийн газрын хэмжээ Азад байдаг ногоон байгууламжуудын цэцэрлэг төрөлөнгүүдтэй харьцуулахад 6-дугаарт эрэмблэгддэг байна. Нийслэлийн ногоон байгууламжийн 23%-ийг дангаараа бүрдүүлдэг Монголд цорын ганц ногоон зогсолбор юм. Гэвч тус цэцэрлэг төрөлөнгийн баруун хойд талаас хашааг нь 50 орчим метрээр дотогш татан хашааг өөрчилж эхэлжээ. Статистикийн сурвалжлах баг үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн баруун хойд зүгт ирээд байна. Энд үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн хашааны үргэлжлэлийг барьж байгаа бөгөөд одоогоор 2300 км хашаа барих ажил явагдаж байна. Үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн 15% нь тогтмол 85% нь ногоон байгууламж байхаар төлөвлөжээ. Харин одоо цэцэрлэгт хүрээлэнгийн 15% нь ногоон байгууламж бий болж тогтмолтын ажил 5%-тай байна гэдгийг албаны хүмүүс ярьлаа. Тэгвэл үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн баруун хойд зүгт 2300 орчим километр газарт хашааг шинжлэх ажил хийгдэж байна. Тус газарт унтны их усрын гүний худаг байрладаг учраас хашааг шинжлэх шаардлага тулгарчээ. Харин дундуур нь явган хүн зорчих талбай ихэр төлөвлөжээ. За 2021 оноос манай баруун талын тогтчлтын ажлууд нэлийн эрчимдсэн. Энэ дотор ямар ажлууд байгаа вэ гэхээр баруун талын усны хамгаалтын хүрээлэнгийн одоо хамгаалтын хашааг шинжлэх нэгдүгээрт, за хоёрдугаарт баруун талын мөн одоо ногоон байгууламжийн услахааны систем хийгдэх, за мөн 2022 онд нийслэлийн засаг дарга бас 500 машины зогсоолын асуудлыг шийдэж өгсөн гэд 3 том бүтээн байгуулалтын ажлын хөрөнгө оруулалтыг нийслэлээс одоо гаргаад шийдэд хийгдээд явж байгаа. Тэгэхээр иргэд нэвчэрч очлохгүй учраас энэ хэсгийн онгорхоо, энэ хэсэг маань өөрө хашаагүй, эндээс маршлаас ахуулаад энэ хүртэл хашаагүй, хашаа нураад унчихсан, муудчихсан, чанар шаарлах ангахгүй, сүөр нь өөрөө зүгээр нөө 2000 он тэгтчихсэн байсан, сүөрүүд нь бүгд ботраа унтсан. Тэгэхээр энэ хашаа бол шинжлэх ажиллах түрүүжлээсөө шийдгээд одоо энэ жилийн 8 сард гэхэд 100% дуусна. Энэ хашаа маань нийтдээ 2200 метр урт манай цэцэрлэг төрөлөнгийн офис энэ хүртэл ерөөсөө ийм хашаа хийдэг. Хамгаалттай хашаа гэсэн үг. Тий. Өөр бол ерөөсөө мигдэхгүй. Энэ баруун хэсэг маань өөрөө хоосон байгаа. Энд дээр байгаа унтны усны их усрын онцгой хамгаалтын дэглэмийн бүсийг л хангана гэсэн үг. Улаанбаатар хотын Баянзүрх дүүргийн 26 дугаар хорооны нутаг дэвсгэр Маршлын гүрний зүүн хойд хэсгээс Баянзүрхийн гүүр хүртэлх нийт 973 га газар бүтээн байгуулалт хийхээр төлөвлөжээ. Ингээд 183 га талбайн ерөнхий төлөвлөгөө хийгдсэн байдаг. Цаашид үндэсний цэцэрлэг төрөлөнгийн хойд Улаанстан гүүр хүртэлх 700 га талбайг ногоон байгууламж хэвээр үлдээх юм байна. Тус газар тогтчлтын ажил хийгдвэл явган болон ундаг дугуйн замыг нэмж хийхээр төлөвлөжээ. Энэ өдөр мэдээлэл